За, мэргэжлийн сургалт боловсролын тухай хууль орж ирж байна. За, энэ хууль орж ирж байгааг ерөөсөө ойлгохгүй байгаа. Боловсролын шинжилгээг хий гэж одоо боловсрол шинжилгээ ухааны спортын байнгын хороо за их хурл одоо бид энэ дээр ажиллаад явж байгаа. Тэгэхээр энэ хөдөлмөрийн яам ч одоо боловсролын яам болцсон юм уу? Боловсрол гэдэг чинь уг нь мэрэгжлийн ажил аа. Засгийн газар дээр та нар ер нь яаж ярьсан юм бэ? Энэ хамгийн сайдаа. Энэ хамгийн сайд энэ дээр нэг хариулаад өгөөч. Энэ ариун заяа сайд бас нэг хариулаад өгөөч энэ дээр. Одоо энэ маягаараа бол одоо эрүүл мэндийн боловсролыг эрүүл мэндийн яам, зам тээврийн боловсролыг зам тээврийн яам аваад явах гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ багш нарын бэлтгэх тохиолцоо нь хаана байгаа нь бүүмэд. Тэгээ нэг юм ганц салбарын амбицаар энэ хуулийг оруулж ирж байгаа энэ байдлыг бол ажлын хэсгийн нөхдүүдийн засгийн газрыг бол ойлгохгүй байна. Энэ дээр нэг тайлбар өгөөч. Засаг дээр ер нь та нар ямар байр суурьтай байгаад байгаа юм? Боловсролыг яагаад энэ хөдөлмөрийн яам, халамжийн яам автсан? Энэ зөв юм уу? Боловсролын яам гэж яам байж байгаа шүү дээ тэнд чинь. Боловсрол шинжилгээ ухааны яам гэд мэрэгжлийн яам байгаа. Хуулиараа боловсролын асуудлыг боловсролын захиргааны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах хариуцнаа гэж тавьдсан байхад яагаад хөдөлмөрийн яам, халамжийн яам орж ирээд байгаа юм? Сүүлийн одоо 2012 оноос хойш энэ нийгэм хамгаалт хөдөлмөрийн яамд очичихсан энэ мэрэгжлийн боловсролын сургалтын чанар унаад одоогийн байгаа байдлыг та нар харж байгаа шүү дээ. Дарханд байгаа 3 мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв дээр гурван дээр нь гагнуурчны анги байдаг, ангид үрдэггүй. Хүн болгонд 200 сая төгрөг сар болгоо гэж байгаа. Тэгээ нэг юм дуус тундрддаггүй халамжийн байгууллага болгоод төвөрсөн энэндээ та бүхэн дүгнэлт хийх болоогүй юу? Энэ мэрэгжлийн яамд та нар өгчөж болохгүй юу? Хөдөлмөрийн зах зээлээ та нар өөрсдөө тооцоод үндсэн хийх ёстой ажлаа хийгээ яваач ээ. Юун боловсролтой зуралдаад байгаа юм бэ та нар? Энэ хамгийн сайд ариун заяа сайд нарын асуултанд хариулаарай. За. Тэгвэл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд аюушийн ариун заяа 81. За, дандын юм гишүүний асуултанд хариулъя. За, яг одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн дагуу засгийн газрын чиг үүргийн дагуу мэрэгжлийн боловсрол сургалтын салбар болол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны чиг үүрэг тариалагддаг. Ийм учраас өөрийнхөө одоо хууль тогтоомжийн дагуу олгогдсон одоо манай салбарын хүрээнд хуулаа боловсруулаад бас оруулж ирж байна. Гэсэн хэдий ч сүүлийн одоо энэ жилүүдэд мөнхийн маргаан одоо байдаг хөдөлмөрийн яамандаа байх ёстой юу, боловсролын яамандаа байх ёстой юу, минийх чинийх гэсэн асуудлууд үнэхээр гардаг аа. За, энэ нь бол зөвхөн одоо бодлого шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн төвшөнд ч биш, доошоогоо одоо бас яг сургуулиудынхаа төвшөндөө ч гэсэн одоо энэ маргаан бас байдаг. За, энэ одоо яаж илэрдэг вэ гэхээр тухайн одоо ерөнхий боловсролын сургуулиудын ахлах ангиудад мэрэгжил эзэмших, мэрэгжлийн одоо сургалтын талаар сурталчилгаа хийх, хүүхдүүдэд таниулах мэдээлэл өгье гэхэд багш нар нь одоо бас зөвшөөрдөггүй. Эсвэл одоо эмсүүтэд одоо суралцахаар явах гэж байгаа хүүхдийн гэрчилгээг нь өгдөггүй. Мэр төр тийм тохиолдолд бол гарч исэн. За, үүнийг бол бид нар таслан зогсоох ёстой. Энэ бол ердөөсөө нэгдсэн нэг одоо цогц бодлого, нэгдсэн одоо нэг боловсролын систем бол нэг л улс юм чинь нэгдсэн одоо нэг бодлогоор явах ёстой. За, яагаад хөдөлмөрийн яамны одоо харьяанд ирсэн юм бэ гэхээр энэ мэрэгжил эзэмших, ур чадвар эзэмшүүлэх гэдэг чинь өөрөө хөдөлмөрийн зах зээлтэй яалтчгаа одоо холбоотой юм а гэдэг үндсэн концепцийнхаа хувьд манай яамд байдаг юм а. За, яг одоо сайдын хувьд бол би юу гэдэг вэ гэхээр бид нар одоо булаацалтахгүй, бид нар одоо асуудлыг томоор нь харж хилэлцъя. Ийм ч учраас миний ойлгож байгаагаар боловсролын багц хууль яг одоо энэ 7 оногт бас орж ирсэн. Үүнтэй зэрэгцээд манай хууль одоо орж ирж байна. Яахын аргагүй харьяалынхаа дагуу нийгмийн бодлогын байнгын хороогоор хилэлцээд хилцэх хэсэг нь одоо орж ирж байна. Хилцэх хэсгийн шийдвэрлээд түүний дараагаар боловсролын хуультай буюу хоёр одоо амдны мөшөнд тодруулна. Байна. За, тэгэд одоо мэрэгжлийн байнгын хороо боловсролын асуудал хариуцсан боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын байнгын хороогоор энэ асуудал хилцэгдээгүй. Өчигдөр боловсролын тухайн хууль орж ирэхэд, багц хууль орж ирэхэд улсын их хурлын дарга тодорхой чиглэл өгсөн. Хоёр байнгын хороо хилцээд оруулж ирээ гэж. Тэгэхэд өнөөдөр ингээд та бүхэн энд оруулаад ирчихсэн, ингээд явчихын л та. Энэ буруу байхгүй юу? Та буруу асуудалтай байгаа юмыг ариун заяасаа та өөрөө хилээд байна. Тэгээ энийг засах хэрэгтэй шүү дээ. Засаг дээр та нар ярьсан байх хэрэгтэй шүү дээ.
энэ хамгийн сайд одоо энэ дээр бас хариулт өгөх хэрэгтэй байна. Засаг дээр нь яаж шийдсэн бэ? Үл ойлгох байдлаар халамж хөдөлмөрийн яам нь боловсролын асуудалтай зуралдаад явж байгаа бол буруу. Энэ системийг засах ёстой. Энэ дээр боловсролын сайд байр сууриа илэрхийлнэ үү? За, цусан цэрэнгийн хамгийн сайд захмаар хариулна. За, гүшүүдийнхээ өнөөдрийн ямар амгалан гайлтхан мэдлж байна. За, тэг өнөөдөр бас техникийн боловсролын мэрэгжлийн боловсролын тухай хууль шилжэлтээр улсын хурал дээр орж ирж байна. За, тэгэд би ер нь бол Монгол Улсын Засгийн газар кабинетийн зарчмаар ажилладаг. Тэгэд Монгол Улсын Засгийн газраас одоо дэмжлэг авч улсын хуралд өргөн барих зөвшөөрлийг авсан одоо дөрвөн хууль, боловсролын дөрвөн хууль. За, ингээд мэрэгжлийн боловсролын хууль ингээд таван хууль одоо улсын хуралаар хэрэгжих ёстой. За, тийм учраас бол одоо засаг дээр яригдсан байр суурь бол за боловсролын ерөнхий хууль өргөцсөн ерөнхий хуулийнхаа одоо төвшөнд энэ боловсролынхаа төвшин боловсролын салбарт гарсан одоо энэ алдаа завхарлуудыг одоо засах зүйтэй гэсэн ийм чиглэлүүдийг бид нар яригдсан. Тийм учраас засгийн газраас одоо энэ таван хууль бол Монгол Улсын засгийн газраас өргөн баригдаж байгаа хууль учраас тэр хүрээндээ бид нар харах ёстой. Нэг нь хам болонгийн өргөн барьсан дөрвөн хууль, нэг нь одоо ариун заяагийн барьсан нэг хууль гэж ингэж харж болохгүй маа. Ер нь бол Монгол Улсын засгийн газраас өргөн барьсан боловсролын ерөнхий хууль дээр Монгол Улсын боловсролын тогтолцоо бол сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсрол гэсэн ийм л тогтолцоотой байх ёстой. Энэ зарчмыг бид нар одоо өргөн барьсан байна. Тийм учраас одоо юу гэх юм, энэ хуулийн хэлцүүлгийн үед одоо өмнө гарсан боловсролын салбарын энэ тогтолцоо, боловсролын салбарын систем гарсан одоо алдаа зохицуулалтыг бол ингээд засаад явах энэ нэгцүүлэн шинжилгээ хийх тийм зайлшгүй шаардлага нь